хүний өмнө энэ хуулийг бол үдэд баримтлалын үед бол дэмжиж байгаа маа. Орсон залтууд бол нэн чухал залтууд бол нэлээ орсон. Тэгээд түрүү инк хамгийн гүшүүний хэлдэг бол энэ үнэхээр одоо насан туршийн одоо бас боловсрол болж явах юм аа. Үнэхээр Монгол улсад одоо юу гэдгийг хүн болгон л энэ хүн нэрээ байх, эх оронч байх, ёс зүйтэй байх, сэтгэлтэй байх, жудагтай байх, байгаль орчныг хамгаалдаг байх гэд үнэхээр одоо бүх насныхынд одоо энэ дутагдж байгаа ийм мэдлэг байгаа. Тийм учраас энэ бол насан туршийн боловсрол болж цаашдаа явах хаа гэж миний хувьд бодож байгаа. Тэгэд энийг бол одоо бие даасан хуульхээс илүү энэ боловсролынхын тухай хуульд оруулад, соёлын тухай хуульд оруулад, за мөзийн тухай хуульд, биеийн төв спортын тухай хууль, хөдөлгөөний тухай хуульд бас бидний наривчлаад оруулад ингээд явах нь одоо зөв болов уу гэсэн бодолтой байж байгаа юм аа. Бусдаар бол энэ хууль бол одоо үндсэндээ үнэхээр одоо манай Монголын нийгэм дутагдж байгаа энэ хүмүүжлийн асуудал бол нүлээ толгомдож байгаа асуудал шүү дээ. Тийм учраас бол энийг бол одоо бас дэмжиж байгаа юм аа гэдгээ илэрхийлье. За тийм шүү. За Батард нэг шүү. Батгоны бүгэн Батард нэг шүү. Анх төвшин гүшүүн дэмжиж өгөхөлөө баярлаа. Тэгэхээр таны хэлсэн саналын дагуу хэлц хэсгийн шийдчихэд ингээд талтлаас нь хэдүүлээ сайн хаваавчж болох уу хаа. Төрөнд аваасрын гүшүүн хэлсэн. Би дээрээс эхлэх хэрэгтэй. Үнэхээр үнэн. Төр дээрээс эхлэх хэрэгтэй. Өрх гэр бүл аваас эхлэх хэрэгтэй, өрхийн тэргүүнээс эхлэх ёстой. Тэгээд агцхаа дагаад ингээд одоо явдаг ёстой. Манай босоо гамбан битэр төрүүн нэг уулзж яхад нэг чухал үг хэлсэн, би санаа сахгүй. Шалыг дээрээс нь шүрддэг гэж. Энэ бол одоо үнэхээр дээд талаас цэгцлэх ёстой. Тийм учраас бол би хүнд асуудал шаарддаггүй. Хэдүүлээ одоо энэ халдвар хамгааллын дэглэм барь маска сайн зүгээр. Энэ төрд одоо тангараг өргөөд алба залуулж байгаа төрийн төвшөө улсууд цаг нартаа хуралдаа бай. За тэгээ цаашлах юм бол ам ажил хоёр зүрдгүү бай. Ингээл одоо нэг зарчмын юмнуудыг явуулаад ингэх юмстай байна. А төрөн бол бас одоо яригдж ийлээ. Ер нь 25 хүрсэн хүнд одоо юу ч хилээд хэрэг байхгүй гэж. Одоо тэрийг бол би юмдээ мэдхгүй юм. Ямар ч байлаа гэсэн одоо багынхаа олсон хүмүүжлэлэр бол төрөн инх хамлан гишүүн хэлсэн ерөөсөө хүмүүжлийн хүний төлөвчлийн суурь бол оюун мэдлэг, сэтгэл зүрэх, тэгээд бие балдар гэсэн ийм одоо гурван алтан гурвалжин дээр барина л гэж. Тийм учраас одоо би шийдэх юм бол өглөө болгон одоо 30 минут дасгал хийгээд өдөр болгон одоо гүүгээд энэ алд ууийг бол байнгын тэгээр орныхоо ажил туслаад халах цагт нь халаад хөрөх цагт нь хөрөөд өөрөө машин аваад ингээл одоо энэгээрээ хатуулж байгаа нь бол тэр нэг багдаа одоо айл хотлоос аав ээжигээс гэрүүлээс багш нараас олсон тэр нэг жаахан юм аа жаахан тогтоож явах юмсэл гэж бодож байгаа. Тийм учраас бол энэ өргөн хүрээний ойлголт насан туршийн одоо хүн баримтлаж явах хэвээр зүйл юм аа. Энийг нэг цэгслээд өгье л гэсэн ийм л агуулгатай юм байна л. За одоо ирэх юм.